Hiya. Ингээ муу. Амар төгөөч өгөөтэй. А тэгээд нөгөө нэг маар янзалтай тоглоом та нар мэдэн дээ. Тэр тоглоомыг тоглоулах чинь дээ нэг ирээ. Чи чинь шалт балай манаха. Тэр чинь би зөндөд тоглолцсон. Би айхгүй. Би айхгүй. За за тэгээд стрим дээр мэдээж лайк гэдэрэг. За. Таксай л гээд үзээрэй. Яана. Охиэ нэ жоохон доор энэ. Юу чи яг юу гэдэх вэ? Вэ чи юу? Би том болчихсон. Би зүгээр зөв мөрний, баруун мөрний чөтгөр шиг харагдчихын тэхүү. Йоо. За за лайка дараад үзээрэй. Би өөр амар ийм, ийм. Хөл хөл. Зүгээр сүүл гараад ирдэг юм уу? Оо май гоо. Ийм сүүл гээд. Намайг айлахгүй шүү та нар. Намайг гар гээд байгаа юм байна л да. Окей, окей, окей. Чи суудсан маа юм шүү. А, бояж басхан би. I don't have my clipboard. За. Оо, энэ дээр дах юм уу? Control. Аа. За. Дуу халахгүй, дуу халахгүй. Ой, чи дөнгөж ихлэх байхад ингэ юм уу та? Ой, аа, ки гинэ. Ки олох юм байна би одоо. Оо, амархан. Харж байгаа танд. Би гарлаа одоо. Шууд гарна. За за та. Чи юу дэглэх вэ? Эмэр эмэр тоглоод байхгүй. За энэ бол мори янзалдаг манай мори юм байшаа. Тийм баг миний төрсөн гэр. Төрсөн гэрээ. River field. За. Өнөөдөр би анх удаа аим шиг тоглоом тоглож үзэж байна манайхаа. Би нэг аим шиг тоглоом тоглоод үзсэн. Би тээр гой гой юм хийнэ. Тэр хаалган. Би ч энэ хайрхта танилцж байхгүй. За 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 танилцвал. Oh my gosh, энэ би юу? Чиний ээж. Яа надад айлхан сэрдэ. Энэ нөгөө нь юу эсэхгүй юу? Сайн би нөгөө нь өөрийгөө сүүтрэж явах харсан чинь надад айлхан сэрдэсэн. Чи тэрэ гараа хүнс. Юм дуурч юм. Үгүй. За за. Би чаднаа. За, та аяагагүй би. Баг ойрлоороо үгүй. Чиний сүүтэр. За энэ бол чиний лист. Морг дээр хийх юмнууд чинь лист. За. Тэг мэдгүй юм чинь би хэлээдэг зэв. За. Хөнгөвчлээ гэсэн үг. Окей, эдийг харчлаа. Одоо тэр өрөөлөө орно хоёлаа. Надаа хэрэгтэй юм аа. А энэ дандаа юмнууд энэ би ингээд юу хавь штэ тий. Аа, за за за. Тэг би хүмүүс цухтах юм ерэн. Уу чи сүнсэл цухтана. Би сайн сууд залах болгоё. Ямар хэцүү юм биш штэ. Харин тий би эсвэл Баруун тал нэг морг нүхнэт ч юм уу. Тэр мэд хүн нэг намайг харж байгааг үзтэ. Зүүн талд ч. Аа. Аха энэ чиний анх. Чүп та. Танд бит юм ижил та сана. Яч. Нэг юм дуурсан. Бит дуурад ээ. Тэгнэ надад. Тахтыл та би тахтыг. Хөдлөхгүй шүү чи. Хөдлөхгүй. Өчиг нөгөө нэг зөөдөг юм авчирааг шүү дээ. Яа чи хэвчээр ийшээ харж. Тэд хүн зогсчих юм багсч үлээ. Тэр зөөдөг юм. Чи хөдлөхгүй шүү чи. Чи хэвчээр чи. Хөдлөхгүй шүү. Хөдлөхгүй юм тийм шүү дээ. Ямар гой мөвтэй биш тийм үү нарч. Хоо. Их ч яаж авах хэв бол. За за. Их ч та надаа хөдлөхгүй шүү. Гуйж шүү. Би гуйж шүү. Гуйж. Энэ хараггүй ч юм бэ вэл яа. Чи. Хүс хүс хоч надад жоох их. Оо за, их ч одоо гарна зэв. Их ч я гараарэ. Энэ их чиг ийгэр ах юм уу би? Дахиад жоохон татчих жоод надад нөгөө нэг юу гин. Энэ их татах юм уу би? Тавирыг нь яг ингээд доор нь яг. А. Чи момин бэрэ тав юм шүү. Наа их ч юм аа талхсандаа барыг. Ууч надад болоо. Үгүй чи. Гэтэл чи яа дээ. Тэгээд мөрөө яваад тачих гэхдээ. Одоо би нэг ийш зүг хөө. Амнд онгорхой нүгүү юу? Наа чи хилэн гараад ирсэн биш. Би ийм зөгцэн янзалж байгааг үү? Би энэ хүүхний янзлаг юм. Оо, зорны янзлал шүү дээ. Чи намайг үл ямар амархан юм бэ чи. За, хоёлын энэнийс энийг авна. За. А би ч тийм. За, тав дээрээ дараад. За. Энэ аа биш. Аа, энэ хүнийхэ. Ай спис. Аа, би ч эхлээд байх юм ээ. Чи одоо ингэж яваад зав ингэ гар марыг нь ингэ эргүүлээд энэ чинь ийм юмтэй энэ юмтэй ингэ. Яагаад өгсөн шүү дээ болох юм уу? Тийм, эднэрийн нь ингэ дараад ингэж мгээ дараад ингэж мгээ. За, ямар та ч За энэ хүний энд нь ингээд зүсгэцэн байна. Тэгмээ тэ энд нэг юм. Тэр дээр нь дараа шарах.
За ийм юм байна зэ ямар тайсан хөлийг харцгаа бүдэрэ. Хөл. Ээчээ. Хөлнөө ямар юм байхгүй л байна. Энэ бороо мороод яах вэ өнөөдөр бороо ортын. Хоо энэ хартаа. Аа яг надад хайж ингээд таар. Гоён дэр. Ба гар. Тач самардуулцсан. Самардуулцсан байна. За өөр юм байхгүй. За чи ямар амар гялгар ярьжтэй энэ тээ. Энэ амар явах байх юм. Энэ босоод зогсоод нэм байгааг юм уу? Харин нэм байгаагүй дээ. There we go. Тэс юм байхгүй. За манай хүн гайг байна уу? Та гайг байна ёо. Үгүй явахгүй шүү дээ. А дөрвөөс дөрвийг олчихчихсан ёо. За за. Одоо энэ чи очиод коммент дээрээ бичнэ. Энэ юуг ин бичнэ. Одоо ингээд энэ дээр нь дараад нэр нь юм гээд насан тийм гээд таана хаана шатсан байсан гээд. Эрлинда Кук гэдэг хүн 27 настай. А тохоондоо өвчин байсан биш. Ханд хөрх юмтан. За, ямар гоё юм болцсон шүү. За, манай хүн юм хөвлөгдөж байна одоо. Хаана хөвлөгдөж байна? Энэ баруун талд ч юм уу? А энэ дугуйнад ч нэр. Одоо баруун. А. За, автлаа. За, наадхан аваад хоёлаа тэр юу руу очино? Үүдний өрөө лөө. Э чи чим болол доо. Хирогоос ягаад? Баруун тал руу. Иши око иши эргээд тал. А нана. Нана зочгол. А за зогтсон. А би тэри ярэмэр яваа. Зогтсон. Зогтсон уу? Зогтсон, зогтсон. Энэ яс хүс гарч идэм үү? Би аймар айц юмсэн шүү. Энэ л айх юм алга. Одоо ингэ л бол юм уу? Одоо яа, одоо хийлээ ингэн. За одоо яа, ер нь бол өөрө төсөөлөн байна. За одоо ер нь ёо, миний хэл мэлч юм уу яа. Одоо жоохон аим шиг толом шиг харагдаж байна уу? Тийм. Ийм одоо ингээд спейсэ дарангууд энэ нөгөө хийх юмнууд чинь гарч байна. Хаалт өгсөн. Э? Хаалт өгсөн. Бер. Хаалт өгсөн. Ханас. Хаалга хааж олдгоо мó да. Хааж олно. Очиж дарчих. Хаалт. Очиж нэг. Яа. Зөв хаалга хааж авахгүй шүү. Нэрээ зөвхөн удаа янзлаад байгаа юм бол зөвхөн бэр босч ирээ чамаг ална. Юу дуурд? Би яагаад дуурсан юм уу? Анаа би яасаа дууссан сте. Ойшгүй. Одоо чи бүр яг жинхнээсээ янзлна. За би чамд хэрэгтэй юмнууд нь түгээдэг үү? Аа энэ хэрэгтэй. Ээгээ дараад шуу давна гэсэн үг. Йоо, гүс бомб авч. За, одоо ингээд зөвхөнийхөө нүүрэн дээр очи. Дар. I'm missing something. I'm missing something гэдэг. Оо, тийм ээ нөө. Миний төв хэрэгтэй. Айн биш. Э би хөтдөө. Хүлрээд ээ. Бисэн хүлрээд ээ. I'm missing something. Эй, юу вэ? I'm missing something. Үй. Ээ. Илсаа Jenny. Илсаа. Ий, тинч нүдэн. Дүн дэх улаан нүд ээ. Хартан муурш юм уу? Наач гэрч. Нэг хамгийн чадтай дэвчих. Чиний би яагаад тэнд чи ганцэр байдгүй. Энэ гэрэл нь хаана? Оо тэнд гэрэл шүү. Аа. За. Оо чи. За одоо нүүр л өнөөч. Ай чи энэ хасаа нүүд биш гэрэл дэс юм шүү. Үгүй нүүд дэсэн шүү. I'm missing something. I'm missing something гэх юм шиг. Яаж уулна? Юу дэ? Хацсан санагдаж захын. Яа бүр өсмөс чалхгүй мэлхгүй. Чи бол. За чи энийг юу хэрэгтэй? Тэ яах юм нэдэ юу? Би цуглуулах юм. Сүнс хаана байна? Сүнс гарч ирчээд яваад өгсөн шүү дээ. Сая. Би тэгтээ сая ойрчсон. Чи айсан гүйж тэрсэн байсан. Юу үсээ ойрчсон шүү дээ. Чи байхгүй юм. Цугтсан болов уу? Чамаас айцсан уу? Надаас би бас жоохон ямар зүйл дээсэн шүү дээ. Йоо. Зүрх сэтгэл минь.
А нэг багаж ийм юм да тэр багаж нь хана юм бэл. А энд багш гэн. Оо. Оо. За. I'm missing something. А яа. Я миний бүр чойлгмал гачи юм болсон юм шүү дээ. Нэгтрээс. Хана юм аа та нарыг. I already have one of those. Ац дурч. Ааш. За хүн завгаах чинь яа залгаж мэдэх юм бэ? Хас. Бено. Hello. Бен. Hello. Rebecca. За. Rebecca. What the? Тэгээ залгаарай гэж. Тэгээ залгаарай гэж. Залгах ч юмгүй. Уул нь авах юмнуудаа авцсан л энэ даа. Яагаад тэгээ болохгүй юм? Оо энэ нь шүү дээ. Аа за за. За одоо очиод ухнууд нь. Өчиг. А шүдний хатгах юм. Дээшлүүлээд. Хажууд нь. Янслын чинь цогцыг жижиглэн гэсэн юм уу? Үгүй ээ. Ер нь бол морогт ингээл ам амын хаад гэл юм шиг. Дээш нь. There we go. Хүү. За дахиад нүдэн дээр нэр. Нүдэн дээр. Би нүдэл рүү зогсож юу? Ийшээс зогсоод нуруулаа нэг юм хөтс юм. Оо. Оогүй болоогүй. Нүднээд. Нүднээ. Тэгэд нүдэн дээр нэр. Аа за. Оо. Дахиад нөгөөд л. Эмэр ингэж юм гэдэг юм тий. Alright. За одоо хоёулаа ийшээгээ ийв байна. За. Энийг нэгээд одоо энэ шингэн одоо тэр шингэнүүдийг нь юу яаж авчираад энэ лүү дүүргэнэ. За энэ шингэнийг авахсан. Аа. И. Тэгээ очиж шууд хий. Наад чи бүгдээрээ юу авахгүй. Бүгдээрээ багтахгүй. Амраг. Танк руу. Маус хоёр. Дэйтли, барон. Хитсэн бисэ? А, хитсэн. Одоо, хитсэн. Зуур. Here I come. Oh, here I come. Тэрэг. Дэйтли. Жисэн сай. Бариг ээж аха. Нүгөт хүн те тэр зурган дээр хэсэг хүүхэн. Хэцээ одоо ингэ гэж. Ааш. Хилцээ хогч. Юу дурсан бэ? Нүг морги чи хаалга дуугарч. Нүдэд тах шин. Нүгэн нэг морги дуугарч юм шиг. Гүби чадахгүй. Чадна. Тэг би мааса ингээд очиж байгаа. Чи вигээ дарзаа ёо. Чи нүдэ нээ шүү. Нээ чи нээ чи. Хайлал шингэнүүдийг хилээ. Трийг хийцэн, энийг хийцэн. За. Тэгвэл энэ шингэн. А хийцэн мөн. А тэгвэл энэ юм лөө. За яваа, яваа. За хайлаа. Нүгтэй бэрээрээ. За. Сэн сэхнэ. За хийж явахгүй наа, хийж явахгүй зүгээр. Спейс дээр та. А тийшээ гээ. За одоо хойлоо штэ. Наад чад зүсэх юм штэ. Хойлон зүсдэг юм нага.
Юу харч байна вэ? Энэ хүн гэдэг яагаад ийм сонин газар ажиллаж байгаа юм? I already have one. Я дөнгөж хэлийн үзэгүүл өөрөө ажиллая гэж илэрсэн. Энэ толомий хийдэг хүн сүүдэр амар хэрэгэр хийсэн баха. Яа, жинийг орилуулт би яг орилох гэдэг байгаа байхгүй юу? Манайха бүр амар толомий нэ манайха бүр. Зүгээр л эхлэхэд л шууд сүнсүнс гарч ирэнгүүтээ хаах гэдэг. Хаах гэдэг та юм толох юм уу? Тэхүү. Энийг болоод оо. За Poppy Playtime толгой бол та манайха. One eternity later. За манайха. Are you guys ready? Yep. За. Юу би бас антан сум. Ти. Ай тамэ. Гэр мэлсэн асаач болох юм. Хойл энжинээс өнгө хараад принтерч өнгө хийн. Яв хаан өнгө. Тин тин нэг код эсэ шүү дээ. Кодыг ол. Тэр дээр нэг өнгө. Аа энэ юм. Яга шар улаа юм уу? Тэ болоо юм уу? Би ч дөөр юм байна уу? Өөр юм аахгүй. Хаа за ягаан шар улаа юм шиг байна. За за шууд ягаан шар улаа. Яга. Оо, ахас би буруу хийсэн шин. Би бусаа авчих уу би? Тэ та кэнслэлтэч болох уу? Ногоо ягаан шаруул. Ногоо. Яач? Аа, саний урлын нэг ногоон нэс шин. Тий. Өөс буцаад ишиг явах юм байна. Дүүтгэ одоо ашиглаж аваад би. Энэ дотор мотор хийчих юм болов. Тэгээ би хааш аваад тах юм би. Иш орох юм уу? Хм. Нонгоо үгүй шүү. Нонгоо үгүй нү. Нөгөө талаар нь дэвэл. Нонгоо үгүй шүү. Оо орч. Гүчэ. Тааш үзэх байт. Ч байхгүй болсон байна уу? Өө байхгүй болсон юм шүү дээ. За манай хүн байхгүй болсон. Оо гар нээсэн сэнд. Аагүй. Тийм гэхдээ би нэг стандаа тоглож чадахгүй хаа. I'm too bad again манайхан. Би тэ баг ахтайгаа дандаа ахыхаа тоглож байгаа тоглоомд байна. Хажууд найгаа суудаг гэсэн хүүхд тоххой юу гэхээр яг өөрөө тоглоно тоглоно гэх юм гэж чаддгүй маа. Идэр. Ваа, би эцэн гартаа боллоо. Ее. Маус байна. Юу энэ даа гоогд наа. Тэр юм аа. Тэр юм уу ди? Наа ч одоо ингэдэг баха. За нэг пазл шиг юм байгаа юм чи. Хойл одоо тэр пазлын хин. Би пазлын хий. Оо май гад. Энд нь ч очиж зогсож байгаад эндээс нь татчих гэж байна. Одоо татчих. Тинжээс харагдахгүй, харагдахгүй гал уу юу л ээ гэж байна. Ингээ. Тинжээс харагдах юм болов уу? Оо. Аа би чи тэглэгээд аа тийш дээ.
байгаа. Цай цай гоё газар уучлаарай. Овэж. Бич бич бич. Ингээд. Овэж ингэж амар олоо орохгүй те. За одоо тоглоом юм ойлаа. Юу болоод байгаа юм бэ? Татар татар. Нэг. За тэгээ тийшээ. Тийм хурдан тосч юу? Одоо би тэгэж ихнес нэхэхгүй үстэй. Одоо тэгэхэд одоо яг хөөгддөг гэсгээс эхэл. Одоо нэг чинь гараад ирэн штэ. Одоо хоёул бусын нүх рүүгээ хорн штэ. Хашшгүй штэ. Ирэн ирэн ирэн. Юу байхгүй штэ. Одоо тэгвэл өйдөөс нь жоохон очичих. Жоохон өдчих очиад. За одоо өдөгцөө. А хараа өдөгдөөг вэ? Хад өдчих. За одоо. Да. Да, мучат ли кого-то хотите, я давай. Хажууд нь хүн зоохыг харж инегээд одоо хоёул гартлаа. Үгүй нэг хэсэг. За. Наад гоё дээр хаак маа хийж сэн болоо үсрээд явах хэрэгтэй юм болоо нүний хүнстэй доош явахгүйгээ дээш явах хэрэгтэй юм болоо ямар муурах хатталч биш үстэй даа нар
чин баруу хэлээ. За сайхан байна уу? Би буцаа явлаа. Яа, сайн байна. Яа, амар хаш авч байгаа мэдчихэм шиг юм явах гэдэг би. Ну. А ком? Ачи бичлэгээ үзэх юм бол ойлаа. Орцсон уу? Нөгөө цаг хоёр дараа гадаг өрөө гац. Аа, миний нөгөө нэхэлсэн өрөө. Хм. Тийм шít. Йоо, идэт та. Аа, муухай юу таарч. Зэ таалам дуссан. Тэгээд стрим мөгөөс хадгалагдаад үлдэн. Тэгээд лайка дараад, лайкаар subscribe ба дараад дэгүүрээ. Дараа чиний охин хоёр тэгэж олон стримээр хурж ирэх болохоор дүр баяртай. Хардэн шиг